Яана, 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 биш. Өртэй хүн өөдөлгүй, өттэй ямаа таргалгүй гэж өрөө төлөе л дээ, яах юм бэ? Харин яах вэ? Гэхдээ жоохон хурдан бодол та, чи одоо гүлээгээр суугаад байх юм. Хөөе. А. Нэг юм бодлоо. За. Өттэй ямаа яагаад таргалдаггүй юм бэ? Ямааны өт чамд ямар хамаатай, өрөө төлөөч. За, яасан, мөнгө олсон уу? Хажуу талын тасгаас 1 сая төгрөг зээлээд гэсэн тархиа хагалуулах гэж. Яа. Ойр тийм их мөнгө сонсоогүй гэнэ. За, яаж юм? Юу болж байна? Байхгүй, байхгүй. Бодооч. Сэтгээч. Бодоол нь шүү дээ. Наа царай чи ерөөсөө санаа зовсон царай биш байна заа юу. Санаа зовсон царай гэхээр ямар байх хэвтэй юм? Гоё ингэж шаналж маналаад нэг сэтгэлийн дэм бололтой чи. Энэ болж байна үгүй. Зайлвар. Воо, болж шээ. Яа. Бүтэхгүй ч гэсэн ингэ сууж л гоё л байна шүү дээ чи наа. Битгий ингэж би та хоёр шиг гаднаа гяланцаг ингэхгүй заа юу. Тэгээ хурдан жоохон бодоо сэтгээд. Чи өөрөө сэтгээч бодооч. Чи бодол доо. Аав ээжээс гоё гэхээр арай ихдэх гээд байна юм. Хэрэггүй, сая төгрөг чи их мөнгө шүү. Яг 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 яг. Хөөй! Чи эр хүн зүрхэндээ уйлдаг гэж би дотроо уйлаа л байна. Яаж уйлаад байгаа? Жаргахгүй юу зүрх? Яа, байна яах юм бэ? Яах вэ? Хөөе, хоёр найзаа. Ингэвэл яах вэ? За. Гурвуулаа хуруулъя. За. Дийлгэцэн үхье. Аа? Тэгээд буйныхаа ажлын мөнгөөр сая хүргэе. Хүмүүс ирээл мөнгө өгнө шүү дээ. Арай хямдхан юм уу, гайгүй байгаа. Гайгүй шүү дээ. Аа. Тэг хэн өгөх юм? Харин хуруулаа дийлгэцэн үхье. Тэгээ үхэх юм уу? Юу гэж эхнээсээ үхчихэд юм бэ хоёр малаа. Өө, тийм байлгүй дээ. Худлаа төр 49 хоногод байхгүй болно шүү дээ ер нь тийм үү? Аа, за. Үхэх тухай бодчихвол шүү дээ. За, аль хурууч. Ямар ч асуудал байхгүй. За. Ингэж шалчганаж байгаа би яг дийлэгдэнэ. За, мэдэгдээд 2 3 Болооч. Болооч чи одоо. Хуруудaltaа. Яг үхэх өдөр чи үхэх байсан юм шүү дээ. Уг нь За, хоёр. 1 2 3. Яваарэ. Би яг мэдээд байсан юм аа. Үгүй би үхэж болно. Гэхдээ над дээр ирэх хүн байхгүй шүү дээ. Би чинь оюутны байранд нэр хүнд асар муу шүү дээ. Тийм шүү дээ, яах вэ? Тэгэхээр чи нээрээ мөнгө цуглахгүй те. Харин тий. Чи үхэх юм уу? Өө, надад оюутны байрынхан бас дургүй. Мөнхөө ирэхгүй шүү. Нэр хүнд сайтай чи л байна даа. Эсвэл мань үхэх юм уу хамаа алга. Гого үхэж болж байна л даа. Тэгээд гол нь сая төгрөг цуглах уугүй юу гэдэг. Чам дээр бол сая гарна уу? Ман дээр бол бараг 5000 ч хүрэхгүй нээрээ. За, тэр яг вэ 49 хоног юугаа хийж хуухай маачих юм. Тэрийг л бодож олох хэрэгтэй байхгүй юу? За, учир нь олдсон шүү дээ, өрөө төлж ивэл аа. Яваа үхлээ. Баяртай. Ой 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 ой. Чи ингэж цоглог явахгүй. Үгүй хамгийн сүүлд оюутны байрны коридороор мөн чаваас талигаач гал цог хийморь нь явцсан шүү гэсэн шиг нэг яг ингэшгээ заа юу. Арай зомби шиг болоод байна. За. За, нэг хүн байгаа шүү аа хөөе. Аятайхан хийгээрээ бас нэр хүнд гэж юм байна шүү дээ цаана нүний. За. Биш. Сүнсэн зальцсан юм шиг харагдаж байна би. Яа. За, амжилт хүсье явлаа. За, амжилт. За, оюутны байранд Эрдэнэ зааныг нас барсан гэж тасаг болгон тараа. За. За. 110 шүү дээ. Ааха. 110. Мә. 110 шүү. Юу яриад энэ чи 20 байж тээ. 110 дугаар тасаг. Аа. Тэгээ энэ бас нөгөө нэг бид хоёроос гадна манай өрөөний нөгөө хоёр маань орсон шүү. Тэгээд дөрвүүлээ хамт. Өө. Нэг хүний таваар нийлсэн юм уу? Тэгсэн тэгсэн. Аа. Чи манай талийгаачд өртэй байсан юм байна шүү дээ. Өрөө төлөөч. Өгцөн шүү дээ. Хэзээ. Яг өнгөрдгийнхөө урд өдөр надаас үхэх гэж байгаа юм шиг нэхэд авсан. Тэгээд өгсөн дээ чаваас. За, баярлалаа. За тэгээд хорвоо гэж хатуу юм дөө. Харин тийм ээ. Хүний сайн л явах. Харин тийм ээ. Муу нь үлдэх юм даа. Энэ хоёр одоо хэнийг хэлээд байгаа юм? Хэн рүү харсан? Над руу. Тэгэл чи л байгаа юм. Өө! Хэн рүү харсан юм шиг. Юу вэ энэ хоёр одоо? Ээ, эдийн засгийн хааштай гурай. Юм өгч чадахгүй. За, хэдэн төгрөг цуглаж байна? Нэг 820 мянга цуглаж байна. Яа, аваа шүү. Аваа аваа. Одоо энэ 312-ийн орж ирэх дутуу байна. 201-ийнх нь дутуу байгаа. 203-ийнх нь номыг уншуулна гэсэн. Хүн ч тасрахгүй үгэнд дажгүй л биш юу? Өө за. Байрны комендант. Аа. Ямар тоогүй юм болов дээ. Суугаач. Сайхангүй байсан яаж вэ? За, тайвшир та, энэ бүлээ болсон. Хорвоо тэгээд хатуу шүү. Хүний сайн яваад муу. Энэ инээгээд байна уу, уйлаад байна уу? Уйлаад байна. Онгоц салж байгаа юм шиг яагаад байгаа юм? Би одоо юу хэлэх юм бэ? Энийг нэг олон уйлуулмааргүй мэн байна. Би комендантын ажил явдалд нь орж чадсангүй. Харин нэг 10,000 төгрөг. Бага уу? Бага бага бага. Аа. Ма 20. Өө. За баг. Баярлалаа. Тэгээд намайг 30 мянгыг өгсөн гэж хэлээрэй гэж. Та өөрөө очиод хэлчих юм. Хаашаа? Хаашаа явсан тийш. Энэ ямар нүгэлтэй бэ? Энэ одоо яаж гашуудаад байгаа юм бэ? Энийг ер нь бага уйлуулаарай тамны хоёр. За. Болиоч ч бод яг энийг байгаа юм бэ? Очиж хэлээрэй гэнэ юу. Йоо ёо. За болио. Янз бүрийн царайтай хүмүүс орж ирж байна. Үнэн худлаа нь мэддэхгүй. За дараагийн. Баяр магна өөр юм бол инээхгүй шүү. Хэн бэ? Эви эви. Талига чи найз охин. Аа. Найзынх нь сэтгэл санаа их тавгүй байна уу? Оо. Би жаахан хамт байж тайвширч болох уу? Бол. Үгүй болно болно. Хүн нээрээ өнгөрсөн хойно ухаардаг гэж их үнэн үг юм аа. Хэцүү байна уу? Тайвшир дөө. Одоо хааштай үхсэний араас үхэх юм биш. Ахиад өөр найз залуутай болооч. Заяаны хань зам дээр гэдэг шиг дотны хүн дотуур байранд байгаа ч юм билүү? Та хоёр минь найзууд гэхэд нээрээ мөн ч адилхан шүү. Яг л хайрттайгаа хамт байгаа юм шиг л санагдаад байна. Би бүр илүү адилхан шүү дээ. Ганзуу шал өөрөө яад юм бүү? Найзуудаа ер нь би бодоод байхад би ингэж гуниглаж суух ёстой хүн би биш штэ. Харин ч сайн сайхныг дурсаж амьдрах ёстой нь би биз дээ. Тэгэлгүй яах. Тийм штэ. Ер нь бид хоёр анх яаж танилцсан гэж? Яаж? Сургууль дээрээ байж байсан чинь нэг сонин залуу өөдөөс ирснээ. Би чамайг авч сууна хараарай чи гэхээр нь битгий мөрөөд гэсэн чи азгүй охин гээ явчихжээ. Тэгээ би азтай болох гээд араас нь хэсэг гүйсэн. Хайртай хүнээ ингэж найрдаг хүн байдаг юм уу? Одоо байхгүй болчлоо. Бид хоёрын анхны болзоо ямар байсан гэж? Бид хоёр ингээл хүүхдийн зуу дээр болцсон байхгүй юу? Тэгэл явж байсан чинь би өглөөнөөс хойш хичээлдээ өлсөөд болтгүй. Тэгсэн чинь өгөөчийн урдуур явсан чинь нэх гоё үнэр. <gasps> Хоол идье гэдгээ ойлгуулах гал энд ямар гоё үнэртэж байна гэсэн чинь хоёулаа энд жоохон суух уу гэж юу? <laughs> Затгаж байгаа юм уу? Харин л. Чаавас та чаавас. Тэгэл би хайрт минь чи надтай танилцсан өдрөө мартдаггүй үстэй гэсэн чинь хэзээ ч мартахгүй зурхай дээр эрлэгтэйгэн учрах өдөр гэж байсан гэж юу? <laughs> Ийм өдрийг яаж мартах вэ дээ? Тэгэхдээ нээрээ хайртай байж ч яах гэж сална мална гэж маягладаг байваа. Эви дээ эви. Хөөрхөн охин шүү. Йоо. Аава. Йоо ёо ёо. Йоо чамайг чи үхсэн гэж бодсон шүү дээ би чи. Йоо. Яач вэ? Чи хаанаасаа яаж ороод ирж байгаа юм бэ? Чи балконоор л ороод ирлээ шүү дээ. Чи бололтой чи харах ёсгүй нөгөө тэр чамайг гаргана. Чи яагаад байгаа юм бэ чи? Хэцүү юм байна. Хойш чи туулын буруус 4 хонлоо аа. Чи унтах газар ч болдоггүй бүгд тэр эзэнтэй байдаг юм байна шүү дээ. Сүүлдээ бүр босоогоор унтаад. Чи бодоод байсан дэми юм шиг байна. Дараа нь боо. Одоо 45 хоног үлдлээ шүү дээ. Мөнгө Яа би юугаа хийх юм бэ? Чи одоо үхсэн ч нэр хүндтэй 850 мянга цугласан. Аймаар цугласан юм шүү дээ. Яв яв яв. За би нэг толгоо угаач за. Яваа явж үз явж үз явж үз. Аймаар юм байна. Хэцүү юм байна. Яг Одоо хүн амьтанд харагдчих үедээ бөө юм Тэгээ аргагүй гадуур явах хэцүү шүү дээ. Тэгэхдээ айгүй нэр хүнд сайтай юм те. Харин тийм чам дээр бол нэг хэд яах бол мянга зангал цуглана шүү дээ хөшөө. Яа, хүн тасрахгүй ажил явдал сайхан байна өө. Өө, Хэн бэ? Комендант. Аа. Яасан багшаа? Нэг одоо ийм үе чи юм ярих цааш юм дээ. Юу? Эхнэр 10-ыг аваад ир гинэ. Аа? Нөгөө 30-аас нөө. Ах нь талх сууж явж исэн доргиод суугааг нэгчлээ. Оо ямар гурээ юм бэ таач. Ингэх байсан юм яах. За уучлаарай. Энэ дэвтэр дээрээ биччих 20 гэж данс тооцоо орцсон шүү. Яасан багшаа? Яасан? Яасан? Яач? Багш нь хааяа нэг хийм хараад идэх юм аа. Ямар Энийг юм чи 10 авах гээд эргээд байгаа юм шиг. Чи яваач хөөш. Явсан бол явсан бандаас штэ чи хөөш. Ямар балиар хог вэ? Багшаа та хэнтэй яриад байгаа? Байл. Яваач яах гэж вэ? Ямар ис? Үу ямар зэвүү хог вэ нэ? Хүүе. Битгий солиороод байгаа чи. Би эхнэр гурван хүүхэдтэй шүү. Чи намайг дуудаад тахт яди. Муугар нь энийг аваа яв. Юу яриад байгаа юм бэ? Энэ бүр даллаад байна шүү дээ. Чи яах гээд байгаа юм бэ? Гайгүй би чамтай. Нэгийг үз нэхийг хэлээ оролц. Яана юугаа тоглож ба? Ямар тэнэг юм бэ чи? Одоо адуулсан бадрасаа. Оо балаа. Одоо ингээ оюутны байрнаас хөөгдөж байгаа шүү. Одоо хаашаа гоц унараа бэлд. Яг уу. Ээ одоо ингээ шившиг болно шүү дээ. Тэглээ шүү дээ чи одоо. Нэгнийхээ үхсэн гэж хамгийн муухай юм байна юм уу? За та дахиад агалуулсан. За одоо яа тий одоо ингээ гоц унараа бэлдээ гаръя. Онгорхой. Өө сайн байцгаана уу? За, сайн За на аав ээж хоёр чи. За сайн байцгаана уу? Та хоёр чи яаж яваа юм бэ? Юу яаж вэ? Сайн чи. За загнахаас өмнө нэг хүсчихье. За чи яагаад хэл ам затлаад байдаг юм бэ? Яаж вэ? Хаа голоос бүр чи халууцуулаад явах юм болооч чи. Тэр комендант над руу гурван удаа ярьлаа. Эхлээд ярихдаа Эрдэнэ зааны төлбөрийг төлөө гэлээ. Хоёр дахь удаагаа ярихдаа Эрдэнэ зааны төлбөрийг төлөөч. Гурав дахь удаагаа ярихдаа Эрдэнэ зан гэж байна. Юу болоод байгаа бэ? Энэ амьдралын асуудлыг Балдаахынд очоод орой тухтаа ярья л дээ. Энд ярьж яах гээд байгаа юм бэ? Тэгээ штэ тэгнэ Балдан хүлээж байгаа. Бид хоёр одоо ингээ явна. Нэг хэдэн үг хэлэх гэж орж ирсэн болохгүй юу те? Энэ Нуугдаач нуугдаач нуугдаач. Биш биш юм уу? Биш гин. Яагаад байгаа юм бэ? Наад хаалгаа тайл. Хүүшэн хүүхч чинь ингэтлээ өрөнд орсон юм шүү дээ. Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн авсан чи. Эренчин домсар надад эренчин момоо бадмасаг. Дугар янчилбэ би бошогоо ясаа харласаг. Хайцсан мөгөлөө. Нэгийг өвцөндөө. Хүү энэгээр аа. Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн пат пат. Ха явцсан, явцсан. Явцсан. А гараад ирсэн. Яац юм бэ? Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн авсан чи, пат пат пат. Энэ юм улсууд Эрдэнэ зааны аав ээж. Сайн байна уу? юу төрүүлсэн юм бэ та хоёр чи? Үгүй харин хүүхдээ. Чи намайг дуудаад байна штэ чи. Үгүй явсан бол явсан штэ. Юу яриад байгаа юм бэ? Тийм биз дээ чи. Би садараад гараач. Өө бити тийм бид огсон. Гайгүй би чамтай өөр аргаар үзнэ мэдв аа. Энэ юу болоод байгаа юм бэ таны? Дотуур байрны мөнгө өгөөгүй гээд байрнаас хөөгөөд байгаа юм. Тэр мөнгө төгрөг дансанд нь хийц байгаа мэдв. Оо баярлалаа. Энэ мах яах юм? Ийш оруулаад яхаа. Чи болил доо энэ чинь. Алийн болгон ингэж хүүхчиг явах юм бтэ чи. Үгүй чи ямар замбраагүй хүүхэд вэ? Ой болил доо чи. Байж л доо чи. Маа энийг авдаа харуулж. За цаашаа вэ. Яах гээд хэдий? Нааш өрөөдөж. Олигтойхон загнаатахыгаа. Өдийн насалчаал дандаа хэл ам таталж явна. Тэр комендантыг битээ тэгэд зовоогоод байх хөөрхий юм. Тэр чинь бас надтай адилхан аав хүн ээжтэй битүү. Хогч шүүж юм. Яаш шүү. Солиороод чи. Үгүй дорвитойхон загнаатахаа чи чи. Яах гээд ямар аймар. Ямар аймар Загнаагүй. Ямар чанга загнад юм бэ чи чи одоо. Аймар. Хэл ам битээ татлаа. Та одоо юу вэ бас? За орой уулзъя. Алга болчих чи Тэгээ би заавал очино. Йоо яаж байгаа тэр зүрх савлуулчих давхар аав ээж. 80 мянга. Хэд вэ? 80 мянга. Яа одоо хэд болж байна гэ? 930-ад мянга. Болчлоо. 70 мянга үлдчихэж байгаа юм байна те. Хий өгөхгүй 70 та. Тэс дутуу юу? Хэд? Болчих 70 мянга. 70. Наад хаалгаа тайл. За За нөгөөгч. Эцэг хүү ариун сүнсний нэрийн өмнөөс Эрдэнэ зааны сүнсийг хохор ирлээ. Амен, амен, амен. Амен явчаач чи яваш. 100000 чи өгсөн шүү дээ. Яваач чи. Та хэнтэй яриад байгаа юм бэ? Дугаа бай та нар мэдэхгүй. Чамтай өөр аргаар үзнэ. Амасая. Аа явахгүй дээ нөөш. Халелуя. Хаа бит буцаад гарч. Халелуя. Чамайг би хөөж ид сална. Хэн сайн үзье л дээ мэдв аа. Яах вэ? Дээр хөхрөгс тэнгэр. Дээд сүнсэр шоо. Цуутай их дээдстэй цусны аргамжаад сүнснүүдийг дуудаж байна. Эрдэнэ зааны сүнсийг ав шог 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 шог. А болиа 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 битээ дуудаа болиа би амьдаа яах гээд байгаа юм бэ? Би багшаа би амьд амьд. Амьд халелуя амьд юу биш юу. Би амьд би зүгээр. Ямар балиар юм бэ? Оюутны амьдрал гэж хурдан юм даа тий. Дөнгөж саяхан л орж ирсэн. За найз минь баяр хүргэе. За баяр хүргэе. <laughs> Хурдан юм ба нэрээ. Ээ! Баяр хүргэе хайрт минь. Баяр хүргэе. За баяр хүргэе. Төгслөө штэ. Харин тий, гоё шүү. Төгслөө штэ найзуудаа. Баяр хүргэе. Баяр хүргэе. За баяр хүргэе. Баяр хүргэе. Магнаа. Наа гар чи яачав? Харин тийм ээ өгшөө буруу аюулчжээ. Энэ цоорхоо байх байж штэ энийг гаргаач гараа. Юу? Ийшээ гэж гараа. Ийшээ гэж. Энэ ямар сонин дизайнтай юм бэ? Чи хувцсныхаа учрыг олоогүй явж штэ чи. Сая намайг хүмүүсийн Галзуугийн бодисоос оргоцсон явж байгаа сарга шиг боллоо. Яасан? Би бүр автобусанд ингээд явуулсан чи. Тэгээ мөнгө өгөхдөө хүртэл ингэж өгөөд яваад. Ой, тэр хараа. Комендант ирж. Сайн байна уу та? Сайн байна. <laughs> Харахаар инээ түрээд. Аа, шоо. Баяр. За. Амасан. Яах гэдэг надад. За төгсчлөө. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа багшаа. Баяр хүргэе. Баярлалаа. А чи зүгээр гарч. Энэ 1 сая төгрөгийн төлөө өвчид чи хэн бэ? А? 4 сая өрөнд орвол дөрвөлөө гөлцөө талд орох уу та нар? Гоё санаа байна. Хуруу. Хой, хой, хой. Юу вэ? Комендант нэг юм ярьдаг юм уу гэт. За. Та нар одоо ингээд төгсөөд яваад өгнө. Би энэ хэдэн оюутантай хэрэлдээд үлдэнэ. Болсон явдлын талаар битгий яриач гээл. Зүгээр ээ. Бидний хооронд л үлдэн штэ. Ааш ааш. Багшаа. Та тэгэхдээ нэг ойр зүрх юм хараад байна уу? Үгүй одоо огтул зүгээр биш. Аа за. Тэгэхээр одоо яг гурван шашны алийг шүтэхээ мэдэхгүй одоо дунд нь төөрөө явж байгаа байхгүй чи. Аа. Нэг юм асуух. Ойр Дүмтний карманаас 5 10 төгрөг алга болоод тах юм. Нэг хараад өгөөч. Ямар жилд? Мич. Мич гэдэг чинь энэ их ойрхоноос авч байгаа юм байна. Аа, ямар хүн бэ? Энэ өндөр нуруутай өргөн гэдэстэй хүн байна. Юу? Үгүй ойрч явах би зүгээр өнөө өглөөд авчихсан. Буцаагаад өгч чинь гэж бодлоо. Хоо таацсан уу? Таацсан уу? Баярлалаа. Ингээ хааяа мэдээд иддэг Тийм байна. Дахиад нэг юм асуугаад юм. Бар жилдээ мөнх сайхан. Бар жилдээ мөнх сайхан. Манай ах. Би өөрийгөө үзэх гээд байгаа. Та нар юунд ингэж тоглож идэв? За ямар ажилд байрлагдсан? Уул уурхайн компани. Али баяр хүргэе. Өндөр цалинтай. Баяр хүргэе. Уул уурхай. Баяр хүргэе. Хувийн компани. Дампуур. Багшаа та яагаад ийм ган зоригт дургүй байдیں۔ Энэ нэгдүгээр курст орохдоо надаас 1250 төгрөг зээлж авсан шүү дээ. Одоо л өгөөгүй. Өө яана мэ. Яах гээд байгаа юм? Хонхны хоёр дээр чи хандив болгоод өгч юм мэдэв. За баярлалаа. Энэ оюутны байраа мартахгүй. Чи мартнаа, чи мартна. Би мартнаа. Энэ мартахгүй энэ сайн. Аа. Чи юм уу? За. Манайхыг одоо зөндөө их хурлын гишүүд байж байгаа явсан шүү дээ. Мартахгүй мартахгүй гэж явдаг тэгээд нэг нь буцаж ирээд ядаж нэг өрөө тохижуулаад өгч болно доо. Тийм шүү дээ. Оюутны байраа мартаж болохгүй шүү. За. За. Багш нь өрөөндөө жаахан бэлдсэн явхаас өмнө ороод гараарай. За. Монголын ирээдүй та нарын гарт биш үү гээд. За. За баяртай. Амжилт хүсье. Аа, яг сална гэсэн чинь жоох эвгүй болж байгаа чи. Хөөх юм аа. Тасцсан байх шүү. Харин тий. Тэр багш минь яг л аав шиг санаа. Үгүй би уучлаарай ганцог тэврэх гэж байгаа л андуураад тэвэрчихсэн шүү. Тэр нь чи сүртэй. За ингээд амьдралын талаар сэллээ дээ. Тал тал тийшээ сэлэндээ одоо. Биш тэгэл та маргааш хоёр машинтай гараад тавьчих. Юу? Аа. Тэчээ сэли хааны. Амьдралын далай. Тим кампани үү. Зүгээр амьдрал дээр гарна ажил хийнэ гэдэг нэг уран яруу хэллээ шүү дээ чи. Оо юу нэг уран яруу хэлдэг. Хайраа. Би чамд нэг зүйл аминчилж хэлмээр байна. Амчилж. Тий. Та хоёр одоо хаачих юм. А? Та хоёр хаачих юм бэ? Аа, та хоёрын очих газрын цаахан очин доо. Хөөе чигддэггүй. За баяртай. Баяртай. А? Баяртай. Аа аа. Хайраа. Харин ээ юу. Эсгээ хийх газар нохой хэрэггүй гэж чинь явах хоёулаа. Нохой нь явж л бай. За. Ой ой ой. Хурдлаарай. За. Ганзаг фялчлаа. Яасан гинэ? Юу вэ? Өө яваач юм. Гурав дахь итгээд юу вэ? За орой уулзъя баяртай. За. Гоё юм оо. Орой уулзъя. Би тэр цаана өөр хүн ямар ядаргаатай би чинь. Баяртай. За ингээд төгслөө дөө. Харин тийм ээ. Хайр нь ирэх үе яаж амьдрдгийг харуулнаа. Зүтгэнэ хөдөлмөрлөө хичээнэ. Сайхан амьдрнаа. Хайраа. Би сүүлийн үед байнга дотор муухайраа л явах болсон. Баг уулдаа. Тэгээ хэдрүүлчих шартчаад хүчих гээл яв. Үгүй ээ. Юу ч хамаагүй идмээр санагдаад идчихэл бөөлжөөд байгаа. Би чи ходоод гэдэг чи хэмжээтэй шүү дээ. Зохицуулаад тааруулаад ид заа юу. За. Хайраа. Би ингээл. Сүүлийн үед дэлгүүрээр явбал нэг хөөрхөн хүүхдийн хувцаснууд хараад бүгдийг нь худалдаж авмаар санагдаад байгаа. Чамд таарахгүй хөөе. Жоохон бодитой юм яри л даа. Харин сүүлийн үед миний санаа сэтгэл санаа тогтворгүй урламар ч юм шиг, уйлмар ч юм шиг, инээмэр ч юм шиг болоод байгаа. Аргагүй нөгөө шалгалтанд нойр хоолгүй бэлдээд мэдрэлийн ядаргаа тусаж байгаа байхгүй юу? Сайхан бясалгал суучих сая ингээд аймар гоё. Аймар гоё. Тэгээд л нам. Хайрт минь. Миний энэ гэдсэн дотор нэг бяцхан зүйл хөдөлж байгаа. Хөдлөөд орхоо юу? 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 Арай чи ямар тэнэг юм бэ? Хайрт минь дээ. Чи бид хоёр хүүхэдтэй болсон. Би чамаар өөрөөр чинь хэлүүлэх гээд албаар явуулаад байсан байхгүй юу? Чи мөн уйдгүй амьтан.